Ветланд компани. Ветланд компани нь малын эрүүл мэнд, хүнсний аюулгүй байдал, нийтийн эрүүл мэндийн төлөө Орос, Хятад, Вьетнам, Казахстан, Австрали улсын эмийн үйлдвэрүүдийн тэргүүлэгч компаниудаас чанар, аюулгүй байдлын шаардлага хангасан 100 орчим нэр төрлийн малын эм бэлтгэл, тэжээлийн нэмэлт, мөн вакцин зэргийг Монгол улсын малын эм тэжээлийн нэмэлтийн бүртгэл бүртгүүлж, мал эмнэлгийн эмийн сорилт баталгаажуулалтын улсын лабораториор баталгаажуулан 21 аймаг дахь гэрээт борлуулагч, нийслэл дүүргүүдийн малын эмч, малын эмнэлгийн 200 гаруй аж ахуйн нэгж байгууллагуудаар дамжуулан эх орныхоо зах зээлд тасралтгүй нийлүүлж ирлээ. Хүнсний хангамжийн тухай асуудал бол аль ч улсад одоо хурцаар тавигдаж байдаг. Тэгэхээр энэ олон одоо бүтээгдэхүүнүүдээс одоо аль одоо чанартайг нь, аль нь одоо Монгол малын онцлог тохирсон хагас эрчимсэн одоо энэ ферм тохирсон тэжээлийг сонгож авах. А нөгөө талаар одоо бид одоо идэж байгаа мах сүүндээ ямар бүтээгдэхүүн хэрэглэвэл хамгаалагдах уу гэдэг үүднээс тэжээлийн нэмэлтийг импортлох одоо зорилго тавин ажиллаж байна. Эм хэрэглэхээсээ илүү энэ тэжээлийн нэмэлтээр дамжуулж хүнсний аюулгүй байдлыг хангах юм байна. Манай компани Монгол улстай хамтран ажиллах хамтрагчаа удаан хугацааны турш хайж, судалж Ветланд компанийг сонгосон юм. Мөн бид үйлчлүүлэгч хэрэглэгч нартай бүтээгдэхүүнээ нийлүүлээд зогсохгүй. Улирал тутамд ирж үр дүнгээ ярилцаж, хяналт шалгалт хийж байнгын эргэх холбоотой ажилладаг. Мөн бид эмийн зохистой хэрэглээг төлөвшүүлэх, малчид болон фермерүүдийг эрүүл, үнэ цэнтэй бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд нь хувь нэмрээ оруулах үүднээс чанар стандартын шаардлага хангасан чанарын баталгаатай бүтээгдэхүүнүүдийг харилцагч, малчид, фермер, үйлчлүүлэгчдэд санал болгон мал эмнэлгийн үйлчилгээ, сургалт зөвлөмж зөвлөгөөг өгөн ажиллаж байна. Малчин фермер чинь таны гарт хүнсний аюулгүй байдал байгаа шүү. Чанарыг бүтээлцэж дэлхийд түгээе. Ветланд компани.